За. Яг энэ хуулийн асуудал дээр бол би маш эргэлзэж байгаа. Тэгээ оруулж ирж байгаа хүмүүс юмнуудаа сайн тайлбарлал нь бизээ. Миний зүгээр бодож байгаагаар одоо нэг нүгэл энэ чинь улс орны эрх шиг одоо улс орны хөгжил, аялал жуулчлал том салбарын тухай ярьж байгаа болохоор бас энэ дээр тодорхой байр сууриа бид нар тал талаасаа ярьж хийхгүй бол болохгүй хаа. Тэгээ оруулж ирж байгаа юу хууль сунгачлагчаас нэг юм асуумаар байна. Ярил маш их юм би. Гэхдээ нэг маш тодорхой асуулт яг хүний эрх талаас нь. Миний ойлгож байгаагаар энд чинь Монгол иргэнээ оруулахгүй гэж байгаа тийм. Монгол улсын хууль үйлчилж байгаа. Үндсэн хуулийн дагуу иргэд ямар нэгэн байдлаар гадуурхагдах эсгүй. Монгол улс би Монгол улсын иргэнийг тийш оруулах гээд байгаадаа биш. Зүгээр л энэ улсад чинь үйлчилж байгаа хууль иргэнийг гадуурхахгүй. Өө тэрэн дотроо Монгол өөрийнхөө иргэнийг өөрийнхөө газар нутгаар гадаадын иргэнээс хоёрдугаар зэрэгт тавьж гадуурхаж болохгүй. Наад чи үндсэн хууль ноцтой зөрчих гээд байгаа штэ. Тэгэхээр яах юм тэнд өөр үндсэн хуулийн юрисдикц орчин нөлөөлсөн өөр эрхцүүн орчин бүртгэх гээд байгаа мó. Үндсэн хуулийнхаа энэ ноцтой зөрчлийг та нар эрхцүү хувьд яаж шийднэ гэж бодож байгаа юм бэ? 1998 онд Монгол Улсын Их Хурал казиногийн тухай хууль батлаад орчин цагийн манай хууль цаазын түүхэнд ганцхан хууль батлагдаад огт хэрэгжилгүй байжгаад хүчингү болсон нэг л тохиолдол байдаг. За, тухайн үед би оюутан байсан. Казиногийн тухай хууль тойрсон авилгын асуудал энэ төргээд маш том сенсацтай асуудал болоод монголчууд нийтээрээ казино гэдэг зүйлийг бараг ярьж чадхаа болоод 20 хэдэн жилийн ард автсан. Өнөөдөр бид аялал жуулчлалыг нэмэгдүүлээ, гаднаас ирж байгаа хүмүүсийг ийм зугаа цэнгэлтэй аялал жуулчлалаар өрн дуудах хамгийн том бүтээгдэхүүн бол яхах аргагүй казино. За, нөгөө талдаа казиногийн хоёр дахь том давалгаа буюу олон түмнийг жигшээсэн зөвүүцүүлсэн зүйл бол 2005-6 оны үед болсон нэг үйл явдал байдаг. Энэ нь хууль зүйн дотоод хэргийн яамнаас бооцоо төлбөр таавар тоглоомын журмаар казиногийн зөвшөөрлүүд өгөөд Улаанбаатар хотод борооны дараах мөөгшиг казинонууд байгуулагдсан. Үндсэндээ казино. Яг үрлээд, бакрад, фокрын ширээнүүдтэй. Автомат фокрын ширээнүүд, үрлээдийн ширээнүүдтэй. За, үүнээс болоод маш олон залуучууд энэ мөрийтө тоглоомонд донтож амьдрал ахуйгаа үрссэн. Монгол улсын нэг яамны төрийн нарийн бичгийн дарга одоо залуу тухайн үеийн яамны ажилтны цалингаар бүхэлд нь тоглоод ял шийтгэл авсан ийм гашуун дурслах түүх бидний ард одоо яг нэг хуучраг үлдсэн. Энэ үндсэн хуулийн хязгаарлалт гэдгийг харьцангуй утгаар ойлгох ёстой. Өнөөдөр үндсэн хуулиар иргэдийн одоо зорчих эрх, ажил хөдөлмөр эрхлэх, цаашлаад одоо эвлэлд нэгдэх бүх эрхүүд нээлттэй боловч дандаа салбарын органик хуулиудаар тодорхой хязгаарлалтуудыг тогтоож өгсөн байдаг. Манай улс хүний эрхийн түгээмэл тунхаглал иргэний болон улс төрийн эрхийн энэ фактуудад нэгдэж орсон улс, манайхтай яг адилхан ийм одоо эдгээр фактуудад нэгдэж орсон бүгд нэгт солонгос улс өөрийнхөө дотоодод үйл ажиллагаа явуулж байгаа казинонуудад өөрийнхөө иргэдийг орохыг хязгаарлсан, хоригдсан жишээ бас бидэнд ойрхон байгаа. Ийм учраас өнөөдөр нэгэн дайлжуулалтын энэ бүтээгдэхүүнийг бий болгохын тулд иргэдийн хүсн хүлээж байгаа энэ шаардлагад нийцүүлж бид нар өнөөдөр ийм хязгаарлалтай казиног эхний ээлжинд нээх нь улс орны эдийн засагт нөгөө талдаа олон залуучуудыг энэ төрлийн тоглоомонд донтолт үүсгэхээс урьдсан сэргийлэх ийм агуулгаар оруулж ирсэн. Энэ одоо үндсэн хууль яриад хүний эрхийн түгээмэл тунхаглал яривал хязгаарлалтуудыг тодорхой тохиолдолд бүрт хийх эрх нь тухайн тэр нөхцөл байдал хууль тогтоогчийн одоо тэр эрхэнд хадгалагддаг гэдэг ийм нийтлэг агуулгаар энэ хуулийн одоо бичвэрийг бичсэн. Би энэ хуулийн төсөл дээр
хөвөлцөд дотоод хэргийн сайд босноосоо хойш ажиллаж байгаа зүйл биш. Энэ 2018 онд тухайн үед казиногийн хувьд өмнөх засгийн газрууд бариад тухайн үед байгаль орчин айлчлуулалтын сайдаар одоогийн оюун хорл гишүү ажиллаж байсан. Тэгээд би тухайн ажлын хэсэгт ажиллаж байгаа нэг зарчим ирсэн. Энэ казиногийн хувьд хэдүүлээ өөрчлөё. Өөрчлөгдөв. Дэлхийд хамгийн хурдан одоо хөгжсөн, либералчилсан казиното улс орнуудын туршлагаар. Тэгэхээр хүний эрхийн тухай Монгол улсын үндсэн хуулийн тухай бид нар ярьж байхад өөр орны жишэг аналог маягаар бас судалж үзэхэд хэрэгцээтэй. Гэхдээ энэ улс өөрийн үндсэн хуультай, өөрийн хуультай. Бид өөрийнхөө хуулийг ярина. Яг өөрийн хуулийн контекстэнд л би асууж байгаа. Өөр ор яадаг гэдэг Монгол улсын үндсэн хуулинд ямар нэгэн нөлөөгүй. Тэгэхээр үндсэн хууль маш тодорхой ялгарлахгүйгээр заасан байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийгэ та нар судалж үзсэн үү гэдэг асуулт. Энэ зөвхөн би биш, дараа дараа гарах асуудал шүү дээ. Тийм учраас та нар тэрийгэ бодно үз. Нөгөө талаас ерөн зүгээр асуугаад явах юм бол харин зах зээлээ судалсан уу, босод орнуудад энэ хэр явсан, хаанаас та нар хүн ирнэ гэж бодож байгаа юм гээд ярих юм бол бүр олон асуулт бий. Тэрийг одоо би асуухаа болий. Гэхдээ энэ асуудалд миний хандж байгаа хандлага энийгээр их тодорхой харагдаж байна гэсэн үг. Энэ үндсэн хуулийн босхийг давхааргүй нөхцөл байдал байгаа болов уу гэж би бодож байгаа. Сая босод улс орнтой аналог хийлээл гээд хин цогтой сайд гişü хэлж ийн л та. Яруус өнөөдөр орчин цагт ялангуяа хууль зүйн дотоод хэргийн яам, хууль зүйн бодлогын газар хууль бүтээхдээ дандаа аналог хийж явж байгаа. Дандаа аналог хийж байгаа. Дандаа харьцуулсан судалгаа хийж байгаа. Шин дутам харилцааг дандаа импортлж байгаа. Үндсэн хуулийн хүн бүр адил тэгш эрхтэй байх тэр зарчмыг эрэл хоёлаа баг өнөөдрийн энэ хууль зүйн байнгын орны хурлыг одоо бүхэлд нь ороо болтол үргэлжлүүлж сунжруулж ярьж болно. Үндсэн хуулийн дээр энэ эрхийг ямар хүрээнд эдлэх үү гэдгээ тодорхойлсон болохоос биш. Хууль тогтоогчид бүх зүйл дээр хязгаарлалтгүй байх гэдэг агуулгаар энэ үндсэн хуулийн энэ зохицуулт тусгагдаагүй.